Сайн мэцгэн үзэгчтэй за хөдөлмөр бүтээлээрээ нийгмийг манлайлж яваа манлайлагч залуусаа гурж оролцуулдаг Залуу Лидер нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаард Хүнсний үйлдвэрлэлийн чиглэлээр бизнесийн салбарт анх хөл тавин өдгөө барилгын салбарт өөрийн бүтээн байгуулалтыг амжилттай бий болгож яваа Өгөөмөр Монгол Группийн Ерөнхий захирал Б.Хайдавмөнх энэ удаагийн зочноор урагдлаа. Тэрээр Япон улсад мэргэжлийн сумаа бүхэн спортод хүч сорих хугацаанд улс эх орныхоо барилгын салбарт өөрийн хувь нэмрээ оруулах том мөрөөдлөө олжээ. Хүн өөрөө хичээж зориглож чадвал бүх зүйлийг бий болгож чаддгийн тод жишээ болсон энэхүү хөдөлмөрч бүтээлч залуутай ярилцсан бидний нэвтрүүлгийг үзэгч та бүхэн одоо хүлээн авч үзнэ үү? Хайдавмөнх их сонсож байгаа үгээр үгүй юу? Монголд ганцхан байна. Өө тийм үү? Тий. Бээр нэнгээс асуулт харсан бүр ерөөсөн яг ховор харагддаг нэр санагдал шин. Миний хоёр авгахын нэр нийлбэр байхгүй юу? Тэгээд одоо ингээд тохиолдлоор гэх юм уу ганцаараа байгаал. Зөө. Монголд ганц байгаа нэртэй хүн тэгээд ярьцлагч авсан. Ганц байгаа нэр авах. За эхлэх үү. За танд маш их баярлалаа бидний урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт маань оролцож байгаад. За нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан та бүхэндээ баярлалаа. Энэхүү нэвтрүүлгийг үзэж байгаа нийт үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр хоёулаа таны одоо бизнесийн салбар төр нөхөл тавих болсон түүхээс яриагаа эхлэе л да. За ер нь бол манай гэр бүл бол хүнсний чиглэлээр бизнесээ эрхлээд их 30 жил болж байна. Сүүлийн үед бол үйлдвэрлэхгүй байгаа. Сүүлийн үед барилгын салбарт орчихсон байна. Миний хувьд бол 2005 онд гэр бүлийнхаа компаниас одоо салбарлаад хүүхдийн дижил консервсэн бүтээгдэхүүний үйлдвэрийг байгуулад 2010 он хүртэл үйл ажиллагаа явуулжсэн. Хамаг Монгол гэдэг нэртэй ловонгийн хүүхдийн нухшин дижил хийдэг байсан манай. Тэгээд ловонгийн жижигхэн шүүс одоо цэвэр шүүс энэ төр хийдэг байсан. Тэр анх яг ингээд өөрөө гардаж бизнесээ явуулахад ер нь хэр байсан бэ танд? Одоо хамгийн хэцүү нь бол мэдээж нэг санхүүжилт болох байсан. Мэдээж банкны шалгуурыг хангаад банкны зээл бүтээгээд тэр зээлээрээ эргээд үйлдвэрээ байгуулад ингээ явах бол хамгийн хүнд шалгуур байсан эхний шатантай. Тэгээд тэр үедээ бол мэдээж дотоодын бүтээгдэхүүнд Монголын хэрэглэгчд маань хэрэглэж заншаагүй байсан үе. Мэдээж нэг дотоодын үйлдвэрлэлээр дэмждэг одоо энэ үзэл чинь саяхнаас шүү дээ. Тэгэхээр тэр үедээ бол арай манай хүмүүс хэрэглэгчд маань сураагүй байсан. Борлуулах гэдэг хүндрэлд толгорсон. Одоо жишээлбэл түүхийн үедээ материалаа, эргэлтийн хөрөнгөө бүгдийг бэлнээр гаргадаг боловч эргээд бараа бүтээгдэхүүнээ шүлжээ дэлгүүрээр борлуулах болохоор заавал дараа төлбөртөө одоо сард нэг удаа ч гэх юм уу. Тэгээ энэ мэдээж л одоо банкны зээлийн хүүгээ гүйцэхгүй хүндрэл бэрхшээлүүд бол нэлээд гарч ирсэн. Тэр ээж аавт нь бол хүнсний үйлдвэрлэлийн энэ бизнесийг бол бүр өргөжлүүлээд эхэлсэн. Одоо ер нь бол 1989 онд Монголын 0.1 дэх хувийн аж ахуй байгуулад Өгөөмөр хуваарь эрхлэх аж ахуй гэдэг нэртэйгээр одоо хувийн бизнесийн гараагаа эхлүүлчихсэн хүмүүс байдаг. Тэгэхээр таны яг мэрэгжил бол Япон хэлний орчуулагч тийм ээ. Тэгэхээр яагаад энэ мэрэгжлийг сонгох болсон юм бол? Тэгээ мэрэгчлэрээ бас яагаад ингэж ажилласан бэ гэж. Гэхдээ яг нөгөө би чинь мэрэгжлийн сумууд барилдаж исэн бонд. Тэгээд мэрэгжлийн сумууд барилдаж исэн Япон хэл яг тодорхой хэмжээнд гадарлана гэдэг утгаараа за эхлээд явуулсан гадралдаг мэрэгчлэрээ би төгсөё гэж бодоод хүмүүнлэгийн ухааны их сургуульд Япон хэлний орчуулагч мэрэгчлээ сураад төгссөн. Мэргэжлийн сумаа бөхөр бол би өөрөө барилдахаар шийдвэрлсэн. Тэр үед чинь нэг бүх хүн сумаа бүх үздэг байсан, сонирхчил байсан л да. Гэхдээ сумууч болох хүсэл бол байгаагүй. Тэгээ зүгээр манай гэр бүл чинь нөгөө бизнес лийж исэн юм чи яг уналт босолт олон байгаа шүү дээ. Яг тэр үеэр бас нэг уналтанд таарсан. Тэгэхээр л одоо би нөгөө ах дүү нар маань намайг хайрладаг, ээж аав маань намайг хайрладаг. Тэгэхээр би одоо нэг л ач хариулмар санагдахгүй юу? Тийм учраас одоо сумууд явах хэрэгтэй байна л гэж тухайн үедээ шийдвэр гаргаад сумууд явж исэн. Бонд хэр удаан байлаа? Бонд 4 жил гарантай байсан. Мэргэжлийн сумуу бөхөр 4 жил гарan барилцсан. Тэр үед танд ер нь ямар хандлага одоо амьдралын хэм маяг тань ер нь хэрхэн өөрчлөгдсөн бол одоо өөр соёлтой оронд очиод ирэхээр мэдээж хувь хүнийхээ хувьд бас өөрчлөгдөх шаардлага бас гарч ирсэн байх. Мэдээж хилээндээс гарсан Японд очиж амьдэрсэн, ажилласан ч гэх юм энэ үднээс од мэдээж маш их өөрчлөлт авчирсан. Миний хувь хүний үзэл баг
амьдралын зарчмуудад бол нэлээд өөрчлөлт гарсан. Одоо жишээлбэл бид нар шиг ингээд Монголд бол за тэр үед гар утас баг байгаагүй шүү дээ тийм ээ. Тэгээ гар утас байгаагүй нэгэнтэйгээ цаг болцсон, цагаа хоцорно тийм ээ. Тийм зүйл бол одоо зүгээр лингийн үзэгдэл шүү дээ. Тэгтэл Японд тийм байхгүй. Одоо Японд очиод мэдээж шинээр очиж байгаа хүүхэд хөгжил цэцгэлт бүх юм Монголоос илүү байсан ойлгомжтой. Зарим нэг юм одоо бахарх гэдэг юм уу. Яаж ийм гоё хөгжилтэй болох вэ? Яаж Монгол маань ийм болох вэ гэж бодож исэн үе бол байгаа л да. Гэхдээ тэр Японы хөгжил нь Япон хүндээ байсан юм билээ. Минутаар цагаар ярьсан бол минутаар цагаар ажиллаа биелүүлнэ. Ярьсан бол ярьснаа заавал биелүүлнэ. Энэ зан чанарууд нь бас хөгжлийнх нь түлхүүр юм байна гэж тухайн үед би боддог байсан. Одоо Японд сурсан зүйл бол цаг баримтлах. Нэгдүгээр ам хий гэсэн бол заавал хийх ёстой. Хүнд амлсан бол заавал биелүүлэх ёстой. Чадахгүй зүйлээ бол чадахгүйгээ хэлж сурсан. Ийм л. Тэгээ яавал одоо би Монгол орноо Японтой энэ зэрэгцэхгүй маа гэхэд ядаж ойртуулан хөгжүүлэх юм бэ? Би яаж энд хөв нэмрээ оруулах вэ гэж бодож эхэлсэн. Тийм ч учраас ирээд аль нэг салбарт ажиллахдаа өөрөө манлайлж оролцъё гэж бодсон. Би ямар ч байсан хөгжлийн түүхий болох хэрэгтэй юм байна. Тэр Японд үзсэн харсан юм аа. Монголд ирээд Монголынхаа өрсөндөө буулгая гэсэн үднээс л одоо анх гараагаа Монголд барилгын салбарт орсон шалтгаан чинь ч гэсэн одоо энтэй холбоотой юм аа. Тэгэхээр одоо би залуусын зориулсан залуучууд зориулсан тийм баг дунд орлоготой иргэдэд зориулсан тийм орон сууц барих хэрэгтэй байна гэдэг шийдвэр тухайн үед өөртөө гаргаад анх бол одоо 50 айлын орон сууц барьсан. Гэхдээ мэдээж анхны барилга пакталжсэн бүтлгүүчсэн юм зөндөө би хөрөнгө оруулалт босгох чадаагүй ихний ээлжин 4 давхар хүртэл каркасаа бариад мөнгөнд дууссан ч гэх юм уу ийм факттай юмнууд их бий. Мэдээж нөгөө анхны зураг төслөө гаргахтаа ч гэсэн нөгөө барилгын чиглэлийн хүн, зураг төслийн чиглэлийн хүн биш учраас бид мэдхгүй. Одоо ингээд барилгын анхныхаа зургийг гаргаад авчирд өгж байгаа байхгүй хүн. За одоо та ингээд бид нар ийм гоё зураг хийчлээ. Та энийг хараач гэдэг. Тэгээ би ингээд аваад үзэн гот 92 м квадрат 2 өрөө байраа байхгүй. 92 м квадрат. Тийм 60 м квадрат 1 өрөө байх чинь. Тэгээд ингээд тэр зохион байгуулалтыг хараад их л гоё санагдчихсэн тухай үед. Тэгээ их гоё санагдчихсан учраас за би их гоё зураг хийлгэс одоо их гоё л байшин барайл одоо баллаад өгөх юм л бодож ирсэн л да тухай үед. Тэгээд барилга барьлаа ороод үзлээ болдгүй. За тэгээд яг бариад ашиглалтанд орлоо. Зарж чаддаггүй. 92 м квадрат 2 өрөө байрыг авах хүн байдгүй. 60 м квадрат 1 өрөө байрыг сонирхох хүн байдгүй гэдэг юм одоо бэрхшээлүүд их гардаг байсан. Одоо юу гэдэг нэг 60 м квадрат байр маань өөрөө тэг дөрүүлж 60 м квадрат байр. Ингээл анх удаа л одоо за одоо би барилгын зураг төслөө ойлгодог болох юм байна. Ядаж одоо дипломыг авдаг юм а гэхэд зургийг хараад ойлгодог төвшөнд болох хэрэгтэй юм байна гэж мөн тавилгатайгаа уялдуулж барилгыг барьдаг гэдгийг ойлгосон. Борлуулалт муу байсан, үнэхээр муу байсан. Гэхдээ шантраагүй. Ерөөхдөө нэг өдөр шантарсан баг. Тэгэл дараагийнх нь өдрөөс бол шантраагүй. Бүх алдаагаа дараагийн барилгууд дээр зассан. Хамгийн гол нь нэг номер чанарыг тавьсан. Тэгээд анхны барилгаасаа би ч одоо ийм туршлага хөрөмтлүүлж штэ. Тэгэхээр 60 м квадрат 1 өрөө байрыг жишээлбэл хүн авъя гэхэд 1 өрөө байр үнэхээр сонирхож байгаа хүн бол 60 м квадрат байрыг авах боломжгүй байна. 60 м квадрат гэдэг чинь хамгийн эвтэйхэн зохион байгуулалтаар 3 өрөө байр болох боломжтой байхгүй. Тэгэхээр нөгөө баг дунд орлоготой иргэд дээр нь залуу гэр бүлүүч авч хэлэхгүй. Тийм учраас за би энэ дээрээ дүгнэлт хийх ёстой юм байна. Яг зорилтод одоо нөгөө баг дунд орлоготой иргэд маань авч чадах тийм санхүүнд хүрэх бололцоотой тийм байруудыг барих ёстой юм гэж бодсон. Хоёр дахь одоо тэр 50 айлынхаа дараачаас ихтэй би одоо нийтдээ бол 800 орчим айл барьсан байхгүй юу. За тэр 800 орчим айл барьснаас ихвчлэн одоо 2 өрөө байр 35-аас 55 м квадраттай 2-3 өрөө байруудыг барьсан. Модern залуу гэр бүлүүд дунд баг дунд орлоготой иргэдэд чиглэсэн тийм байршин барьсан. Гэхдээ баг дунд орлоготой иргэдэд зориулсан гэж хэлээд хямдхан бариагүй. Яг одоо хуучин социализмын үед 64-ийн хамтаа барьдаг байсан бол 64-ийн хамтаа бариад Европ стандартын сан техникийн хэрэгслийг хэрэглээд одоо өндөр өртөх бүхий хэрнээ баг дунд орлоготой иргэд авах боломжтой. Манай компанийн хувьд ашигын сонирн биш. Хүмүүс нь үйлчлүүлэгч нь авах боломжтой.
Дээр нь чанартай эргээд гомдол багтаа тийм л орон сууц барих хэрэгжсэн. Тэгээ чанартай барьж исэн ч учраас тусал маань амжилттай гэж. Тэгээ тэр маань дандаа залуу гэр бүлүүд тэр Монгол хотгонд манайд амьдарч байна. Ийм л төсөл хэрэгжүүлсэн маань барилгын салбарт бол анх тэгж орсон. Энэ салбарын онцлог таны ажлын онцлог гэвэл та юу гэж хэлмээр байна? Ер нь ингээл бижак өмсгөд эвгүй штэ байнга л ингээл энгийн ус өмсөл хийж идэг штэ гэдсэн. Тэгээд ажлынхаа онцлогийг хариул. Хамгийн түрүүнд бол хариуцлага өндөртэй салбар. Хүний амьнаас эрүүл мэнд нэгдүгээрт байх хэвээр. Дээр нь мэдээж 1 см ч гэдэг юм уу алдаа гаргахгүй байхыг шаарддаг. Алдаа гаргасан барилга бол одоо жишээ нь буцааж нураахаас ороод харахгүй байдалд орж байгаа шүү дээ. Тэр өндөр хариуцлага нэгдэг барилгын салбар. Тэгээ барилгын салбарт орсноор бол хариуцлагатай болсон. Мөн ачаалал ах чадвартай болсон. Барилгын салбар гэдэг чинь олон хүний хүч хөдөлмөрөөр босч байгаа. Ажиллаж байгаа хүмүүс маань цэвэр гангаа хувцас өмсөө яваад ах боломжгүй. Өнөөдөр би ч гэсэн одоо ийм хувцсыг одоо барагтаа өмсөж амжихгүй. Хаяал нэг гэж дээ бараг жилдээ 2-3 хүн өмсөж байгаа. Тэгэл ихвчлэн барилгачтайгаа хамт адилхан хувцас өмсөөл тэгэл явна шүү дээ. Тэгээд чөлөөт цаг гэж бараг гарахгүй. Нөгөө барилгын одоо нөгөө барих одоо хуцаа багш гэж хэлж өвөл болчин амарна тийм учраас бид нар ч одоо нөгөө цагтаа уралдаж идэг учраас амралтын өдөр гэж байхгүй өдөр шөнөгөл барина шүү дээ. Тэ. Одоо бурхан хүнийг бүтээж барилгачд бусдын бүтээсэн гэж ярьдаг шүү дээ. Тэрнтэй адилхан энэ барилгачд чинь энэ хотын бүтээн байгуулалт хотын хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа байхгүй тийм ээ. Одоо уул уурхай барилгал одоо Монголын эдийн засгт чин дарах үз байгаа шүү дээ өнөөдрийг ингээ харахад уул уурхайд ч гэсэн барилгачд гүний уурхайд бүтээн байгуулалт хийгээл явж байна. Миний энэ ажил бол одоо бас л тэр бүтээн байгуулалтын ажилд нь хувь нэмрээ оруулж байгаа нэг өчүүхэн хэсэг юм уу даа л гэж боддог шүү дээ. Хүний өргөө гэрийг барьж байгаа. Одоо дээр үед бол одоо эцэг эхчүүдээ 2 хүүхэд нь гэр бүл болоход өргөө цагаан гэр барьж өгөөд гоё л байдаг үстэй тэр мэдрэмжийг. Тэгэхээр би яг л тийм мэдрэмжийг авч байгаа. Ингээд орон нэг ч гэсэн байшин бариад дээр нь гараад анх бол орилдог байсан. Тэ. За тэгэхээр одоо хоёлаа яг таны барилгын салбарт 3 дахь том бүтээн байгуул. Тийм одоо энэ объектод ярилцаа сууж байна л да тийм ээ. Тэгэхээр энэхүү яг үйлчлэгээний салбар руу одоо чиглэсэн энэхүү бүтээн байгуулалтын ажлыг яагаад эхлүүлэхээр болсон? Яагаад үйлчлэгээний салбар руу чиглэхээр болсон тийм ээ? Тэгээ entertainment болон одоо энэ кино, театр энэ бол миний амьдралд анх удаа. Урд нь бол одоо орон сууц барьж байхад жишээлбэл орон сууц байрлаа, зарлаач гэх юм ингээд эргэлт нь хурдан байсан байхгүй. Энэ бизнесийн тухай гэвэл эргэлт хурдан биш. Маш их цаг, маш их нэр, маш их хөрөнгө оруулалт шаардна. Эргэж орж ирэх асуудал бол удаан хэдэн жил ч болж нийтдээ 10 жил ч болж мэднэ. Тэгээ энэ нь бол үнэхээр том бэрхшээл юм билээ. Тийм ч учраас хүмүүс бодвол одоо гадны хөрөнгө оруулалтаа хийдэг байх. Тэгээ би чинь болохоор одоо ингээл цэвэр өөрийн хөрөнгө оруулалтаар банкны санхүүжилтээр ингээл зүтгэж байгаа. Тэгэд энэ бүтээн байгуулалтыг Баянзүрх дүүрэгт хийх болсон шалтгаан. Баянзүрх дүүрэг ч одоо нийслэлийн 2 том дүүргийн нэг. Сонгон хайрхан Баянзүрх 2 ч одоо ойролцоогоор 400 шахуу 400 гаруй мянган хүн амтай залуучууд ихтэй. Тэгсээр нэ үзэх харах юм байхгүй бүх том бүтээн байгуулалт нь хотын төв рүүгээ чиглэлчихсэн. Хотын төв нь одоо ингээд бөглөрөл төвжрэлдээ багтахаа байцсан. Тэгээд залуучуудад зориулсан энэ дүүрэгдээ зориулсан энэ гоё бүтээн байгуулалтыг хинч одоо хийдэггүй. Тийм байсан учраас энийг яагаад өөрчлөж болохгүй юм бэ? Залуучууд маань соёнгийг ирэх ёстой, юм үзэж харах ёстой. Яагаад энэ залуучууд энэ хотын төвийн том бүтээн байгуулалт энэ гоё үзүр үйлчлэгийг авчирч болохгүй юм бэ? Хоолунд нь байдаг, ресторанууд нь байдаг, дэлгүүр хошоо нь байдаг, кино театр нь байдаг, хүүхдүүдэд тоглоулчих тоглоомын төв нь байдаг. Ийм юмнуудыг нэг дор зогслоо гэдэгтэй илүү бага үнээр хүч тавьчтай тийм үйлчлэгийг авчрахыг зорьсон. Тэгээ яг эхлээд шүүмжлэлүүд их байсан. Яагаад одоо хотын захад ийм том хөрөнгө оруулалтыг хийгээд ийм бүтээн байгуулалтыг хийж байгаа юм бэ? Их шүүмжлэлжсэн. Гэхдээ одоо бол эцэст нь бүх хүмүүс чи зөв юм хийсэн юм байна. Одоо л нэг урмын үг сонсдог болчихно. Тэ. Эхлээд бол барьж явах хэвцэд бол хэцүү байсан. Гэхдээ яг энэ хүү бүтээн байгуулалтын ажлын яг онцлогийг та юу гэж хэлэх вэ? Та ямар тийм шинэ зүйлсийг энэ хүү бүтээн байгуулалтын ажилд бас шингээсэн бол? Нөгөө хотын захын бүтээн байгуулалт гэж хэлээд
хоцрогсон техник тоног төхөөрөмж ашиглах бас болохгүй шүү дээ. Тийм учраас бид нар энд нэгэнт үйлчлэгээ хийлээ. Нэгэнт хүмүүст сайхан бүтээн байгуулалтаа хийчихэж байгаа юм бол тэр хүмүүс чинь үйлчлэгээ чанартай үйлчлэгээ авмаар шүү дээ. Тэгэхээр чанартай үйлчлэгээ авах хэрэгтэй учраас бид нар одоо Cinema Next гэдэг Европын одоо Франц, Бельгийн хамтарсан компани тоноглолыг суурилсан байгаа кино театртаа. А энэ бусад entertainment-үүд маань ер нь ихэвчлэн солонгос менежментийг хэрэгжүүлдэг. За тоноглол нь солонгосын компаниас дамжиж ирдэг ийм газрууд их байгаа. Манад бид бол яг Cinema Next буюу Европын тоноглолыг борлуулдаг. Одоо Европын зах зээлийн нийт 70 гаруй хувийг нийлүүлэгч компаниас тоног төхөөрөмж авсан. Одоо бүх танхим маань жишээлбэл 7 танхим маань долуулаа лазер, 2 танхим нь Dolby Atmos заалтай ийм кино театрыг энд хийсэн. За мэдээж тоног төхөөрөмжийн хувьд хамгийн сүүлийн үеийн дээр нь Европын менежментийг хэрэгжүүлэх, Европын зураг төслийг тусгасан ийм л кино театр entertainment-ийг энд хийлгээд байгаа зүйл юм. Тэгэхээр одоо бид бол хотын захт байлаа гэд хотын төвийнхөөс дутхааргүй бүр илүү гарахаар одоо технологийн шийдэлтэй илүү гарах үйлчлэгийг л авах боломжтой. Ер нь хүн ингээд урд нь хийж үзээгүй ч юм уу шин зүйлсийг хийхийн давуу тал нь юу гэдэг юм. Одоо нэг огт оролдож үзээгүй ч юм уу зүйл рүүгээ хүн хийхэд одоо маш их хэрэгэлзээ мэдэхгүй чадахгүй юм их байна шүү дээ. Таны хувьд ер нь шинжилт өөрчлөлтөнд яаж чаддаг вэ? Шинжилт өөрчлөлтөнд бол байнгын бэлэн байдаг л гэж боддог шүү дээ. Одоо мэдээж монголчин бас жижиг орон шүү дээ, хүн ам цөөтэй. Тийм учраас байнгын бизнесэнч тэр бус бүх юмны докторгүй. Тийм учраас байнгын юу ч гарч ирж мэднэ гэдэг хаврын тэнгэр шиг. Тийм учраас тэр өөрчлөлтөнд байнгын бэлэн байхыг л одоо ярилцдаг шүү дээ. Тийм учраас би мэдээж мэдэхгүй одоо энэ entertainment бол энэ кино театрын бизнесийг би мэдэхгүй, салбарыг би мэдэхгүй, тоног төхөөрөмжийг би мэдэхгүй л орсон. Гэхдээ олон хүний буйнд, хамт олонныхоо буйнд энэ ард гарч л байна. Тэгээ залуу насн дээрээ бол алтаа сайхгүй байна. Бүх одоо хий гэж бүтээ гэж бодсон зүйлийн ард гараад ирсэн тэмүүлэлтэй. Тэгээ энэ төсөл маань ч гэсэн тэр залуу насны маань одоо хүсэл эрмэлзлийн нэг илэрлэл баг. Тэгэхээр ямарваа нэгэн юм том ажлын ард мэдээж хүн ганцаараа хийж гүйцэтгэх нь ганцаараа гарна гэж байхгүй. Энийн ард хамт олон гэж маш том үнэт зүйл явж идэг тий. Тэр та ер нь өөрийнхөө компани одоо яг тантай хамтран ингэж зүтгэдэг нэг зорилгонд ор зүтгэдэг хамт олонны талаар ярил. За одоо манай хамт олон бол дандаа залуучууд байгаа. Ажлын хамт олонныгоо бол гэр бүлийн гишүүнэ гэж боддог. Тэн дээр одоо захирал ажилтан гэдэг одоо тийм хүүтэн хүнтэй харилцаа байлгахыг хүсдэг. Надаас дүү хүмүүс нь бол ахаа ахчээгээ явж л байдаг. Би мэдөө гэж хэлээл явж л байдаг. Тэгээд нэг яг л гэр бүлийн гишүүн шиг. Тийм учраас бид нар зорилтынхад нэг зорилт тавина. Тэр зорилтынхад төлөө бөөнөр үздэг нь ард нь заавал гардаг. Ийм л хамт олон байна. Хамгийн гол нь хийж байгаа ажилдаа дуртай хүмүүс байна. Одоо энэ мэдээж барилга барьж байгаа хүмүүс байна. Дахиад дээр нэг entertainment үйлчлэгээний барилгад маань ажиллаж байгаа хүмүүс байна. Энэ шинэ технологиудаар ажиллаж байгаа хүмүүс байна. Нарийн мэргэжлийн хүмүүс байна. Эдгээр маань хамгийн гол нь ажилдаа дуртай. Тэр хүмүүст бол өнөөдөр мэдээж өндөр цалин мөнгө амлаад нийгмийн асуудлын шийдгээд өөр том компанид урьдаг л да. Гэхдээ бидний хийж байгаа ажил нь хамгийн орчин үеийн, хамгийн дэвшилт технологитой. Дээр нь энэ салбартаа ажиллахыг хүссэн залуучуудыг бид нар нэгтгэсэн байна. Тэр ер нь дуртай ажиллаа хийхин сайхан юу юм бэ? Хүн дуртай ажиллаа хийнэ гэдэг бол нэгдүгээрт бүтээлж, хоёрдугаарт өндөр чанартай гүйцэтгэлтэй хийдэг гэж би ойлгож байгаа. Тийм учраас дуртай ажиллаа хийгээд байгаа хүмүүс чинь нэг дор цуглана гэдэг бол маш сайн хамт олон буйстай тийм ээ. Тэгэхээр энэ хугацаанд ер нь яг бизнесийн салбар руу хөл тавихад тийм ээ танд ингээд маш их зүйлийг ойлгуулсан ч юм уу их нөлөөлөл болж байгаа үйл явдал ямар зүйл байдаг вэ? За бизнесийн гэхээсээ илүү спортод байхдаа авсан хүнд бэртэл мэргэжлийн сумуучууд бас их хүнд спорт айгүй их ингэж одоо зургатаар тавьж ирсэн үгүй одоо ингэ мөргөлдөөл гэдэг шүү дээ. Тий. Тэгэхээр сумууч одоо ингэ сандамай гэж зандаа байд. Тэр зандаанаас эхлээд ойролцоогоор одоо тоон шахуу жингээр хоорондоо ингэ мөргөлддөг байхгүй. Тэгэхээр тэнд маш их хүнд бэртлүүд байдаг. Ер нь бол тэсвэр төвчээрийн спорт шүү дээ. 18 настай мэргэжлийн сумууд орсон. Гэхдээ яг 17 настай анх очиж ирсэн. Тэгэл хүний эхлээд хэл мэдэхгүй, тэр чинь мэргэжлийн сумууд орчгоор хэл мэдэхгүй хөхт шууд орно.
яриад байгааг нь ойлгохгүйгээсээ болоод бас нэг ганц нэг ухамсарын чанаа авна тийм ээ. Тиймэрхүү юмуд бол зөндөө байсан л да. Тэнд барилж байхдаа нуруунд хүнд гэмтэл авсан. Хугарсан байхгүй юу? Тэгээ тэр хугарлын үед юу амталсан бэ гэхээр одоо жишээлбэл ялагдсан хүний чинь дүүнэр дээрлэх нь доромжилдог. Энэ нөгөө нэг тохир чинь нуруунд хугарцаад энэ явахгүй. Яг нэг нөгөө хатуу үгээр бол энэнийг шалны алчуур гэж хэлүүлж суудаач би. Тэр үедээ бол одоо ялгдлын хамгийн доод зэгтээ хүрсэн гэж би боддог өөрийгөө. Тэгэхээр спорт бол тэрийг надад өгсөн. Бэрхшээлийн үзүүлсэн, ялгдаж үзүүлсэн, чамаас илүү хүч байдаг гэдгийг ойлгуулсан. Тэгээ тэндээс л юу гэж бодсон бэ гэхээр нэгдүгээрт би ингээд ялгдаж доош орж болохгүй юм байна. Нэгдүгээрт өөрийгөө дийлэх хэрэгтэй юм байна. Зөрөгтэй байх хэрэгтэй юм байна. Үнэмшилтэй байх хэрэгтэй юм байна. Эртээ итгэх хэрэгтэй юм байна гэж бодоод тэгээ зодог тайснаас хойш бол тэрийг агшдал барайл. Ямар ч одоо салбарын бизнес руу орсон байсан. Заавал ард нь гарна. Эзэн хичээвэл заяа хичээнэ. Би ялан дийлнэ. Гэсэн ийм л зорилго тавиал ард нь гарна гэж таардаг. Хизээж би юм бүтгэ байлаа гэж шантархаа болсон. Тэр сумууд олсон одоо ялагдал тэнд орсон төсвөр тавьчээ. Тэнд орсон сэтгэл зүгээрээ одоо өнөөдрийн барилгын салбарч тэр хүнсний үйлдвэрийн салбарч тэр буцаагаад энэ entertainment салбарч тэр амжилт олж байгаа. Цаашдаа олно гэж итгэж байгаа. Ард нь гарна гэсэн итгэлтэй байвал амжилт олно гэж бодож байна. Цаашдаа өшөө олон бүтээн байгуулалт, өшөө олон амьдралаа хүлээж байгаа. Ер нь та өөрийгөө хэрхэн яаж хөгжүүлж байна? Шинээр сурч мэдж байгаа зүйлсээ явуул. Ер нь амьдрал чинь байнга л суралцахыг хүнд одоо зааж идэг шүү дээ тийм ээ. Одоо бизнесийн шаардлагаар гэх юм уу ямар ч үсэн эрх зүйч мөр дээр сурах шаардлага гарсан. Барилгач тэр хүнсний салбарч тэр бүх салбарт нэг одоо эрх зүйн мэдлэгтэй байхгүй бол наад захын гэрээн дээр хүртэл алдаа гаргадаг юм байсан. Мэдээж одоо банк санхүүтэйч бид харилцаж байна. Хөв хүнтэй харилцаж байна. Ийм учраас яалтчгүй л одоо албан шаардлагаар гэх юм уу те хуульч мэрлээ сурж байна да. Та одоо гэрээ контрактн дээр одоо хууль мэдэхгүйгээс болоод ч юм уу алдчихсан тийм төв юу байна? Байлгүй яах вэ? Одоо хууль мэдэхгүйгээсээ болоод компани эрхээ шилжүүлээд компани алдчихсан тохиолдолч байгаа. Ямар хүнд тохиолдол шүү дээ. Хүнд тохиолдол та. Тийм учраас ялцчихгүй л одоо эрх зүйчээр сураад цаашаа үргэлжлүүлээд дахиад сурмаар байгаа. Одоо тэгээд энэ мэргэжлэрээ жоохон гүнзгийрүүлэн сурандаа л гэсэн төлөвлөгөө өөртөө тавьсан байгаа. Тэр ер нь таны ажил амьдралын зарчим баримтал гэвэл ямар зүйл байдаг вэ? Би одоо чадахгүй зүйлээ хүнд чадна гэж амлахыг хүсдэггүй. Хүний цаг хугацааг хүнд хий найдлага төрүүлээд одоо хүний цаг хугацааг өрхийг хүсэхгүй байгаа. Би өөртөө аль болох чадах зүйлээ чадна, чадахгүй зүйлээ чадахгүй гэд хэлцдэг. Амлснаа заавал биелүүлж явах хэрэгтэй тийм ээ. Зарчнаа заавал биелүүлж явах хэрэгтэй. Хөдөлмөрчл байх хэрэгтэй болов. Хөдөлмөрч хүн бол хүссэн үсээгүй амжилт гаргана. Тийм учраас хөдөлмөрчл байх хэрэгтэй. Тэгэхээр таны багнаас бол Сэлэнг аймагт өнгөрсөн тийм ээ. Сэлэнг аймагт бид нар чинь бас их олон жил болсон л да. Сэлэнг аймгийн сайхан суманд аав маань үрийн агрономи байсан. Тэр үед би тэмдэрсэн хүүхэд байгаа. Энэ Сэлэнг аймаг дотор нэлээ ингээд суурьшаал одоо юу гэдэг аав маань мэдээж томилтоор өөр газар шилжиж ажиллана. Аавын ажиллаж байгааг хараад өссөн да. Орхон жимс ногоо гэж одоогоор Дархан уул аймгийн бус нутагт харьяалагдж байгаа. Хуучин бол Сэлэнг аймаг дээр байсан. Тэнд манай Болгарын тусламжаар баригдсан жимс хүнсний ногоо боловсруулах том үйлдвэр байсан. За тэр үйлдвэрийн суурнаас нэхэж барилцаад тэр үйлдвэрт ерхий технологич хүртэл ажилласан баг. Тэнд бол миний бас нэлээдгүй одоо дурсамж үлдсэн байдаг. Тэнд л одоо хамгийн их тоглож наадаж, голд сэлж, аавда тосолж гэдэг юм ингээл явж исэн үе байдаг л та. Одоо манай ээж авч их хөдөлмөрч хүмүүс. Манай гэр бүл их тийм аав маань их романтик юм байдаг. Тэгээ их олон бизнес санаа шинээр сэтэн. Одоо зарим нэгэн дампуурсан тохиолдлууд ч бас байгаа л да. Энэ олон уналт бослолтон дээр эзэж шантраагүй. Тэгэхээр би ээж аавынхаа тэр хөдөлмөрч зам чанарыг одоо багаас харж өссөн. За аав маань тэр шацарганы тосыг, цэвэр тосыг гаргаж ирсэн. Бүр 1976 оноос гэж ярьд юм да. Хүнсний аюулгүй байдлын асуудлыг ярьж ирсэн. Тийм ч учраас өнөөдөр консервлсон бүтээгдэхүүн химийн одоо консервлж бодсны тун гэх юм уу тэрийг орц нормыг тогтоож ирсэн.
их олон жил хүнсний салбартаа ажилласан. Хүнсний доктороос гадна дээр нь ажилтрийн гавьяа тийм хүн байгаа. За ээж маань бол бүх насаараа багш байсан. Цэцэрлэгийн багш байсан. Тэгээд одоо аавд туслаад явдаг. Одоо сүүлийн 30 гаруй жил бол. Тэгэхээр та дээрээ 3 ах 2 эгчтэй тийм ээ. Айлын баг. Хэр ирэх өссөн. Би ч одоо ах トゥ зургуулаа. 3 ах 2 эгчтэй. Та баг эгч маань ерөөхдөө намайг асарч тойлж хүмүүжүүлсэн гэдэг юм уу те. Ах нар маань аав ээжийнхээ ажилд их тусалдаг. Мэдээж эрхийн хувьд бол айхтар ирэх хүүхэд байсан. Бүх ах トゥ нар маань мэдлөө. Ээж аав минь мэдлөө байсан. Аав маань бол байнгын эрхлүүлж идэг. Миний ах нарт бол их ширүү байсан гэдгийг. Тэгэхээр ээж автан ер нь танд зөвлөдөг, сургадаг. Одоо хүртэл хэлсэн үг нь санаанаас гардаггүй ч юм уу? Тийм сургамж байна. Манай аав их зоригтой хүн. Ямар ч одоо жишийн салбарт орсон байсан. Мэдэхгүй юмруу орсон байсан. Их зоригтой. Алтгаас айдгүй тийм хүн байгаа. Тэгээ баг багт маань эзэн хичээвэл заяа хичээнэ гэж их сургадаг. Тэрний үг гэхээр одоо хувь төргийг ингээд зурцсан байдаг гэж яриа байдаг шүү дээ. Тэгэхээр манай болохоор тэрний эсрэг хүн байхгүй юу? Юу гэхээр чи эзэн нь өөрөө хичээгэл ах юм бол тэр заяа гэж зурагдсан байгаа зүйл чинь өөрчлөгддөг юм аа. Хувь тавилан чинь сайжирнаа. Тэгэхээр би одоо өөрөө хичээх ёстой юм байна. Хичээгээд амжилттай ажиллаж болох юм байна. Хэрвээ миний хувь төрөгт бодохгүй зүйл байлаа гэж бодоход би өөрөө эзэн хичээгээл ах юм бол тэрний ард гарч чадна. Би одоо энэ үнэтэй зөвлөгөөний ачаар л амжилт олоод явж байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр таны хувьд ер нь лидер манлайлагч хүн гэж ямар хүн хэлэх бол? За манлайлагч хүн гэж бол миний хувьд бол бусдаас амжилттай яваад урд нь гараад гүөхийг хэлэхгүй байх гэж бодож байна. Та ингээд гараа хардаа 5 руугаа ингээд 5 уруу байгаа шүү дээ. За тэгэхээр таны эндээс аль хуруу манлайлдаг уруу байх шүү. Чиглүүлдэг ч гэдэг юм уу? Чиглүүлэгч хуруу байгаа шүү дээ, та яг тэгж бодож байна одоо энэ хуруу чиглүүлэх. Ингээд ингэжл заа. За энэ бол чиглүүлэгч хуруу шүү. Манлайлагч мөн үү? Юу юм бэ? За миний хувьд бол энийг би эрхийн уруу манлайлагч хуруу гэж үздэг байна. Тийм үү? Яагаад тэгж үздэг вэ гэхээр эрхийн уруу бол бүх хуруутай харилцаж байна. Бүгдэнд нь хүрж байна тийм үү? Тийм байх. Тийм. Тэгэхээр хамгийн гол хуруу чи эрхийн уруу болж тарч байгаа шүү. Тийм биш. Тэгэхээр одоо давмгаалаад одоо чи тэг гэдэг ингээд заагаад манлайлах өдөрдөх хүн бас байна тийм үү? Тэр чинийг өсөндө баг энэ чиглүүлэгч хуруучлаад төстэй байна. Гэхдээ манлайлахаас гадна өөрөө бүгднтэй нь харьцаад заа гаргах байдлыг зааж өгөөд, аргачлалыг зааж өгөөд харилцаад ингээд явдаг нь одоо хуруугаар ярих юм бол эрхийн уруу болж тарчих хэвээр. Бүгднтэй найзлах хэвээр. Тэгэхээр би бол өөрөө эрхийн уруу шиг байх хэвээр. За товчхондоо бол нэг иймэрхүү хялбархан тайлбарлыг гэвэл те. Тэгэхээр одоо 21-р зууны залуучууд маань энэ эрхийн хуруутай адил одоо орчноо мэдэрдэг, найз нөхдөд ойлголцдог, хүн болгонтой зөв зөвтэй харилцдаг ийм байгаасаа гэж би одоо хүсэж байгаа юм. За танд маш их баярлалаа. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч бидэнтэй ярилцсанд. Тэгээд таны зорж хүсэж байгаа болгонд өндөр амжилтыг хүсэн өрөө. За нэвтрүүлэгт орж явуулсан та бүхэнд баярлалаа. Танай хамт олонд их баярлалаа. Энэ нэвтрүүлэгт орно гэдэг чинь бас их хугацаа орд юм байна. Амаргүй ажил биш шүү. Тэ. Эх орныхоо хөгжил дэвшилд өөрийн хөлс хөдлөмрөө зориулан олон зуун залууст тав тухтай амьдрах, чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх орчинг бүтээн босгож яваа. Эрч хүч хүсэл зорилгоор дүүрэн энэхүү залуу бидний өнөөдрийн дугаарын зочин байлаа. Барьж бүтээсэн бүхэн тань олон зууныг илээж улс орныхоо өнгө төрөхөд улам сайхан өнгийг нэмэх болтугай.